байгаагийн Орхон аймгаас сонгогдсон улсын хурлын гишүүн Ганбаатарын санаачилсан жишг бага жишг эко бага төслийн хүрээнд шинэ ажлын байрыг нэмэгдүүлэх зорилгоор жижиг дунд бизнес эрхлэгчид өнөөдөр тоног төхөөрөмжийг гардуул өглөө. Онд улсын хурлын гишүүн Ганбаатарын санаачилгаар төрийн үйлчилгээг ил тод нээлттэй болгох олон талт түншлэл цахин хөтөлбөр, жижиг баг төсөл, жижиг эко баг, бизнес эрхлэгчдийг дэмжих, смарт эдтэй хөтөлбөр зэргийн төслүүдийг хэрэгжүүлэхээр улсын төсөвт тусгчээ. Харин жижиг эко баг, жижиг баг төслийн хүрээнд шинэ ажлын байрыг нэмэгдүүлэх зорилгоор улсын төсвийн хөрөнгө оруулалтаар аймгийн жижиг дунд бизнес эрхлэгчид болон өрхийн үйлдвэрлэл эрхлэгчдийг дэмжих шинээр ажлын байр бий болгох, ажлын байрыг өргөжүүлэх зорилгоор иргэдийн санал хүсэлтийг үндэслэн 15 нэр төрлийн 1310 ширхэг тоног төхөөрөмжийг Баян Өндөр суманд хүлээлгэн өгч өнөөдөр иргэдэд гаргаж өглөө. Эрдэмчүүд бид хамтдаа санаачилж хийж байгаа ажил энэ дээр 1300-аад тоног төхөөрөмжүүд ирж байгаа. 240 одоо иж бүрэн үйлдвэр орж ирж байгаа гэсэн үг. Энэ бол эрдэмчүүдэд мань ажлын байр бий болгосоо гэдэг ганцхан зорилттой. Өнөөдөр улсын хурлын гишүүн би ажлын байр болгож чадахгүй. Бизнес эрхлэгчид өрхийн үйлдвэрлэгчнэр өөрийг ажлын байртай болгоно, бусдыг ажлын байртай болгоно. Хамгийн гол мөрөөдж байгаа зүйл гэвэл энэ гутлын, ойдлын энэ олон үйлдвэрүүдээр бид эрдэнтэй үйлдвэрийг хувцаар хангана. Оюу толгойг хувцаар хангана. Тэрний дараа дэлхийд тэр Колумбиа, тэр одоо North Face гэдэг шиг том том брэнд гаргаж ирж дэлхийгээс олон доллар оруулж ирж монголчуудыгаа эрдэнчүүдийг орлоготой болгоно. Эрдэнэ өнөөдөр бусад аймагуудад манлайлж загвар болж одоо экспортын бүтээгдэхүүн хийдэг болно. Энэ дээр бол ноос, ноолуур, ялангуяа хоньны нэхийг олчилж ашиглана гэдэг ийм төлөвлөгөөтэйгээр бид хамтарч ажиллана. Жишиг баг төсөл нь 2.5 тэрбум төгрөг, жишиг эко баг төсөл нь 1.9 тэрбум төгрөг буюу нийтдээ улсын төсвийн 4.5 тэрбум төгрөгөөр хийгдсэн хөрөнгө оруулалт юм а. Энэ тоног төхөөрөмжүүдийг барилга хот байгуулалтын яамд худалдан авах ажиллагааг зарлаж, Баян Өндөр суманд өмчлөгчөөр хүлээлгэн өгч, иргэдэд ашиглуулах гэрээ байгуулах зарчмаар олгож байгаа юм а. Өнөөдөр ойдлын чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг тоног төхөөрөмжөөр шинжлэх хүсэлттэй 270 орчим иргэнд тоног төхөөрөмжийг гардуулан өгсөн байна. Хирээсний машин л гэж би бичсэн. Тийм. Хирээсний машин байх болохоор юм хийж болохгүй. Энийг би ерөөсөө мдээгүй нэг танд гихч маань хэлээд тэгээд би очиж уулзсан. Эмгтээчүүдэд ор тэгээд амьдрах бас найдар өглөө л гэж бодчих. Нэг хоёлын чиглэлээр би одоо 12 дахь жилдээ гэрээр үйлдвэрлэл эрхэлдэг. Баг жижиг хэмжээний хүмүүсээс захиалга авч өгдөг, лоузм алгаа, бүхтийн Монголд ээлх мэтчлээ өгдөг. Тэгээд дээр үе эмээгийн хоёлын машинаар хэргэлдэг. Одоо харин нэг гоё тоног төхөөрөмжтэй болж байгаа даа маш их баяртай байна. Тавхандаа баярлалаа. Өнөөдрийн зүйл санаачилсан улсын хурлын гишүүн Ганбаатар руу залгаж байна гэж хэлмээр байна. Бидний дэмжлэг явуулчихд баярлж явдаг аа. Би 2019 оноос гэрээрээ ойдлын үйлдвэр хийж байгаа. Тэгээд мишон гуц гэр ахуй хэрэгсэл бүхдийг ойж байгаа. Тэгээд одоо ингээд биднийг үйлдвэрийг дэмжиж ийм гардуулж байгаад баярлалаа. Эдгээр тоног төхөөрөмжөөр иргэдийг хангахнаар Орхон аймагт 350 орчим үйлдвэрлэгч ажиллахыг нэгж байгуулах шинээр бий болж байгаа юм. Иргэдтэй гэрээ хийж иргэд хагас жилээр тайлан тавих бөгөөд тухайн тоног төхөөрөмжүүдийг үйл ажиллагааны зориулалтын бусаар ашигласан тохиолдолд өөр хүн рүү шилжүүлэх нөхцлөөр гэрээ байгуулж байгаа юм байна. Эдгээр иргэдэд сургалт сурталчилгааны ажлыг зохион байгуулж цаашид үйлдвэрлсэн бараа бүтээгдэхүүнээ зах зээлд нэвтрүүлэхэд хамтран ажиллахаа энэ үеэр Улсын хурлын гишүүн Ганбаатар илэрхийлжээ.